За өнөөдөр коронавирусын шин тохиолдолд илрээгүй харин дахин нэг оюутан эдгэрч эмнэлгээс гарч байна. Дэлхийд дахин халдвар авсан хүний тоо болон нас оролт өдрөөс өдөрт нэмэгдэж зарим улсуудад 2-3 дахь давалгаа эхлэж байна. Өчигдөр 3 лабораторид нийт 406 хүнд шинжилгээ хийхэд бүгдд нь коронавирус илрээгүй. Харин өнөөдөр 21 настай нэг оюутан эдгэрэн халдвар төвчин судлалын үндэсний төвөөс гарan дараагийн ажиглалт руу шилжлээ. Орсын албаны улсаас ирсэн энэ оюутан 36 хоног эмчлэгдсэн байна. Халдвар төвчин судлалын үндэсний төв дэмжлүүлж байсан бас нэг жирэмсэн эмэгтэй амарчиж охинтой болжээ. Хүсвүүтээс эмчлэгдээд дараагийн совид руу шилжин хянагдж байсан жирэмсэн эмэгтэйг өчигдөр одоо хүсвүүтэд буцаан авчраад өнөө өглөө 7 цагт одоо төрлөө охинтой боллоо. Нийт батлагдсан тохиолдол 220 байгаагийн 176 нь эдгэрсэн. Эмчилгээнд байгаа 44 хүний биеийн байдал 33 нь хөнгөн, 11 хүн хүндөвтөр байна. За эмчилгээнд чихрийн шижинтэй 1, 6 болон 12 настай хүүхдүүд 2 жирэмсэн эмэгтэй байна. Одоо 60% нь гадаадд сурдаг оюутан сурагчид. За дундаж 10 хоног бол 30 орчим байна. 14-өөс 60 хоног бол байна. За нийт батлагдсан тохиолдлууд дотор ижилэрч байгаа эмнэлгийн шинж тэмдэг бол нэх өөрчлөлт гараагүй. Ерөнхийдөө бол хөнгөн хэлбэрийн үед нь эмнэлгийн шинж тэмдэг илэрхээс өмнө тусаарлаж эмчилж байгаа. За хоолой өвдөх, суулгах, ядар сулдах, носгойжих шинж тэмдгүүд бол эхний үед илэрч байгаа. Дэлхийд дахин коронавирусын халдвараар 10.5 сая хүн өвчилж 513 мянган хүн нас орсон байна. Сүүлийн 24 цагт 159 мянган хүн шинээр өвчилж 4000 гаруй хүн эндсэн нь өмнөх өдөртэй харьцуулахад өвчлөл 9000, эндэгдэл 1000 гаруугаар нэмэгдэж байна. Цар тахал Америкийн бүсэд хэрчимжиж байна. Цаашид Чили, Колумбусад 7-р сарын дунд үед, Аргентин, Перу зэрэг улсад 8-р сард цар тахлын оргил үе тохионо гэж Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас анхааруулсан байна. Өмнөд Америкт, Чили, Колумбусудад 7-р сарын дунд үед, Аргентин, Бразил, Болив, Перу улсуудад 8-р сард, Коста-Рикад 10-р сард цар тахлын оргил үе тус тус тохох тооцоолол гарч байна. За түүнчлэн COVID-19 халдварын шалтгаанд нас баралт 10-р сар гэхэд Латин Америкийн улсуудад 438 мянгад хүрэх төлөвтэй байна. Америкийн нэгдсэн улсын Иванова компани вакцины эмнэлзүйн туршилт 94% үр дүнтэй байжээ. За энэ вакцин бол РНК агуулсан вакцин бөгөөд олноор одоо маск дахлаачлалтанд бол хийхэд үр дүнтэй, ялангуяа тасалгааны температурт хадгалж болох, хөлдөөж хадгалахгүй тасалгааны температурт одоо байж болдгоор бол өрмөц үр дүнтэй ийм сайн вакцин гэж ингэж мэдээлсэн байна. Өчигдөр Америк нэгдсэн улсад 35600 тохиолдол, 370 насралт шинээр нэмж бүртгэгдлээ. За ингэснээр тус улсын хэмжээнд халдвар авсан хүний тоо 2,581,000 хүрч 126,700 гаруй хүн эндэд байна. Харин Бразил улсад сүүлийн 24 цагийн хугацаанд 33,800 гаруй шин тохиолдол, 1,280 насралт бүртгэгдлээ. Тус улсад батлагдсан халдвар өссөн дүнгээр 1,402,000 болсон бол уг өвчний улмаас нас орсон хүний тоо 59,500 гаруй болжээ.